эрхийн дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын Засгийн Газраас 2021 оны 5-р сарын 19-ний өдөр Улсын Их Хурлд өргөн мэдүүлсэн цахим гарын үсгийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хил зэвсэг асуудлыг Улсын Их Хурл 2021 оны 7-р сарын 5-ны өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хэлэлцэн шийдвэрлэж, ажиагшин чуулганы анхны хэлцүүлэлт бэлтгүүлэхээр хууль зүйн болон инновац цахим бодлогын байнгын хороонд шилжүүлсэн. Улсын Их Хурлын дарганы 2021 оны 7-р сарын 6-ны өдрийн 54-р захирамжаар Улсын Их Хурлын гишүүн учирлаар ахлуулан Улсын Их Хурлын гишүүн Алтан Уяг, Анужин, Батамглан, Дорж Ханд, Мөнхбаатар, Саран Чимэг, Сүхбаатар, Цогтбаатар нарын бүрэлдэхүүнтэйгээр хуулийн төслийг байнгын хорооны болон чуулганы нэгдсэн уралдаанаар хилцүүлэгт бэлтгэх санал төгөлтийн төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулж, ажлын хэсэгт мэрэгжил арга зүйн тусалцаа үзүүлэх, мэдээлэлээр ханх дид ажлын хэсэгт холбогдох мэрэгжлийн хүмүүсийг оролцуулж ажиллаа. Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-ийн 4-р хэсэг заасны дагуу хууль зүйн болон инновац цахим бодлогын байнгын ороо 10-р сарын 27-ны өдрийн хамтарсан уралдаанаараа дээрх хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг явуулж хуулийн төслүүдийг зүйл үрээр нь хилцсэн болно. Ажлын хэсгээс хуулийн төсөлтөд холбогдуулан мэдээллийн систем нэвтрэхэд тухайн хүн мөн эсхийг таньж баталгаажуулах, бусад этгээд систем нэвтрэхээс сэргийлэх, тоон гарын үсгийг сурахад ашиглах мэдээллийн систем нь цагийн бүртгэлийн системтэй заавал холбогдсон байх, цагийн бүртгэлийг хэрхэн хөтлөх асуудлыг тодорхойлох, гэрчлэгийн эзэмшигч нь тоон гарын үсгийг хэрэглэхдээ тодорхой хязгаарлалт тогтоох эрхтэй байх, тусгай зөвшөөрөл эзэмшигч нь гэрчлэгээтэй холбоотой бүртгэл хөтлөх ажлыг бүртгэлийн нэгжээр дамжуулан гүйцэтгэдэг байсныг хасах зэрэг зарчмын зөрүүтэй 17 санал, найруулгын шинжтэй 4 санал гаргасныг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх тэмцсэн. Түүнчлэн ажлын хэсгээс цахим гарын үсгийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөлтөд хамт өргөн мэдүүлсэн Улсын тэмдэгтийн урамжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчмын зөрүүтэй 1 санал, иргэний хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчмын зөрүүтэй 1 санал тус тус боловсруулсныг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх тэмцсэн болно. Хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулах үед Их Хурлын гишүүн Бямт Цогт, Мөнх Хоригл нараас хуулийн төслийн 11-р зүйлтэй холбогдуулан хуулийн этгээдэд гэрчлэгээ олгох хугацааг 5 жил болгож өөрчлөх зарчмын зөрүүтэй санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх тэмцсэн. Байнгын хороо ажлын хэсэг болон Улсын Их Хурлын гишүүдээс гаргасан зарчмын зөрүүтэй саналыг нэг хурцлээ хэлэлцсэн бөгөөд зарчмын зөрүүтэй саналыг томьёол болон хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх байнгын хорооны санал төгөлтийг та бүхэн тараасан болно. Улсын Их Хурлын эрхэм гишүүдээ цахим гарын үсгийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл, хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх хууль зүйн болон инновац цахим бодлогын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналыг хилцсэн шийдвэрлж өхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.